Монгол суухааны манипулякц юмс 2009 оноос эхлэн Монгол суухааны 100 сурвалж лекцийг олон нийтэд хүргэсэн. Үүний дараа Монгол суухааныг лекцийн төвчөнд сонсох нь хангалтгүй байна. Бид сурмаар байна, болсромоор байна, өөрийгөө засмаар байна, амьдралаа өөрчлөмөр байна гэсэн маш олон хүсэлтүүд олон нийтийн зүгээс болон нийгмийн зүгээс манай акцент дээр ирсэн. Энэ нийгмийн захиалгыг манай акцентийн удирдлага болон хаан ухаан тахим, хатуу ухаан тахимаас хүлээн авч 2012 оны 4-р сараас эхлэн сургалт зохион байгуулсан. Манай сургалт 3 түвшинд явагдана. Монгол эр хүн болгон сургалт, муу эр хүн, сайн эр хүн, эрхэм сайн эр хүн гэсэн 3 түвшинтэй бол Монгол эм хүн болгон сургалт нь авгаа, эхнэр, гэргий гэсэн 3 түвшинтэй явагдана. За эхний ээлжинд муу эр хүний болон авгаан сургалт явагдаад дууслаа. Манай энэ сургалтанд 200 гаруй хүн хамрагдсан. Тэр энэ хүмүүс дотор амьдралаа зассан, өөрийгөө зассан маш гайхамшигтай олон үр дүнгууд гарсан. Эдгээр хүмүүсийн үр дүнгээр өнөөдөр бид нэвтрүүлэг хийж та бүхэндээ хүргэж байна. Ингээд манай нэвтрүүлгийг хүлээн авч таалан саярхан уу. Бүсэн сарын 7-ноос эхлээд хатуу ухаан танхимын энэ сургалтанд чийг томрогцсон юм аа. Ерөнхийдөө гэр бүлийн харьцааны тал дээр өнөөдөр нийгэм төрчгөр материалын юмыг шүтэж эхэлж штэ. Бүх юм байна. Нийгэм өөрөө. Гэтэл бүх юм байгаад байгаа юм шиг мөртлөөсөө хүний хүн чанар, хүний мөн чанар, тэр сэтгэл юмд хандах хандлага нийгэмд даяар ингээд өөрчлөгдсөн байна. Тийм учраас энэ болгоо яг нийгэмд олж байгаа энэ хүмүүс дээр гарч ирж байгаа энэ хандлага бас над дээр ажиглагдаад байна. Тийм учраас би энэ нийгэмд олж байгаа муу мухай нь тэрний хүн чанар энэ байхгүй энэ болсон юмд би өөрийгөө жоохон татаж авах хэрэгтэй юм байна. Ингээд эхний авгаан 13 шинжээр багцчилд суугаад ерөөхдөө өөрөө нэлээд их тийм одоо өөрт байгаа авгаа тэр шинжүүдэд нэлээд байна гэж өөртөө дүгнэлт хийсэн. Одоо бүр одоо 100% өөрчлөгдсөн гэж хэлэхгүй тодорхой хэмжээнд шат дараалтаар энэ одоо өөрчлөгдөж явж байгаа юм уу? Энэ мач гэр бүлийн маань хүм бас үр хөөх хөөхт маань охин маань бас энийг анзаарсны үндсэн дээрээс гэр бүлдэх байх уур амьсгал эрс өөрчлөгдсөн. Ойр дотны хүмүүс маань ч бас ажиглагдчих эхэлсэн. Энэ сургалтын нөлөө бол бас би бол асар их гэж бодож байна. Тэгээ одоо тэнд явсанаар одоо ингээд их нээлттэй болж одоо тийм ээ. Хүний алдааг ойлгож одоо хүнд хар буруу санахгүй тийм одоо жишээлбэл хар буруу санахгүй ерөөсөн бол алдаагаа өөрөө өөрөөсөө хайдаг болсон. За өмнө нь бол одоо яг амьдрал дээр л одоо бас жоох юмд одоо яг та амьдралын жишээлдээ жоох юмд одоо л бухимддаг одоо их уур уцаартай уурлахаар юм дээр уурладаг байсан. Уурладаг тэр одоо гад уураа одоо гэр бүлийнхээ үр хөвгөтэй гэр бүлдээ одоо гаргадаг одоо жоох юм тийм дутагдaltaй тал байсан. За тэгээд энэ сургуулинд явснаар бол одоо тийм уур уцаар одоо тийм ээ тиймгүй болж одоо миний бодлоор бол одоо их л гэгэрч байна гэж би одоо би дотроо гэж бодож байна. Амьдрал дээр л болдгол асуудал л да тий. Одоо юуг нь нууж яах одоо бас энэ их өөрчлөлт орж байгаа бас тий. Үний амьдрал дээр манай одоо ээжтэй одоо бас үл ойлголцох тийм асуудалтай байдаг байсан. Одоо ялангуяа одоо бас манай найз нөхөд байна тий. Хаад бас ингээд ууж идэх тий. Бас нэг үй байдаг. Тэр үед бас ингээд бас үл ойлголцох асуудал байдаг гэсэн. Энэ хүн дээр ямар өөрчлөлт гарсан байг бол одоо бас маш том өөрчлөлт гарсан. Одоо мнэштэй бол маш эйлдгээр эргээр харьцдаг болсон. Энэ сайхан одоо сургуультанд яваад одоо маш эмгэгтэй хүн ямар байдаг одоо маш их тэр хүн эмгэгтэй хүнд байгуулж өгөх одоо шинжүүдийг одоо тодорхой хэмжээгээр одоо өөртөө мэдэрч өөртөө хагуулж өөртөө одоо өөрөө сурч төвнэс одоо сурч боловсорч одоо ингэснээр одоо гэр бүлд маань одоо бол одоо ойр орчинд маань найз нөхдийн маань ойр шин гэр бүлд маань одоо бас тодорхой хэмжээний одоо эерэг өөрчлөлт орж байна л гэж дүгнэж хэлж байна.
банкын хичээл суугаад би 2012 оны 10 сарын 1-ээс эхлээ суусан юм байгаа. А тэгээ энд суугаад одоо ер нь өөрөөсөө л бүхнийг эхлэх хэрэгтэй мэн гэдэг одоо эндээс ойлгож авсан. А их ууртай, уцаартай. Одоо гэрте ороод ирнэ. Гэр оронгоо цэвэрлэегүй бол маш их ууралдаг, огцсон ууртай. А тэгээ хүүхдтэй үг хэлэхээрээ тэрнийг яадгүй гэхээр айгүй тийм одоо ямар ч хэмээр ширүүн догшин их ааштай аришинтайгаар харьцдаг байсна. Яасан гэхээр энэ хичээл суувал би тнийг мэдэрсэн. А тэгээд түүнийга засаад эхлэхээр яаж ирэхээр гэр бүлийн уур амьсгал хүртэл сайхан болж ирсэн. Хоёр хүүхэд маань хүртэл маш их ээжийнхээ үгэнд ордог, их зөөлөн, их гоё болж ирсэн. Хандаа хүртэл бас халамжтай болж ирсэн. Ханийга халамжлаад байгаа юм шиг мөртлөө бид нар айгүй тийм хатуу харьцдаг байсан юм билий. Одоо тэр хатуу харьцдаг байсан харьцаагаа одоо энэ хичээл сууснаар л одоо би их зөөлрүүлж их сайхан болсон л гэж бодож байгаа шүү дээ. Би одоо Муси эдийн засгийн сургуулийг төгссөн, өөрийгөө л өндөр мэрэгжилтэй боловсралтай гэж амар тийм ихэд бодцол явсан. Гэтэл яаж энэ хүн өндөр мэрэгжил боловсрал эдсэмсэн ч гэсэн бас нэг тий гэр бүлийн орчин тэр халуун уур амьсгал гэж ямар байдгийг яаж энэ хэр одоо миний энэ сурч байгаа Монгол суухааны маань хичээл байна гэж би дүгнэж байгаа. Энэ хичээл сууснаар яасан гэхээр надад би өөрийгөө маш их тийм ээ төлөвлөгөөтэй болсон. Өөртөө ингээд ажилла төлөвлөлөд ирэхээр ажил болгон яг цагтаа амжиж байна. А хийж чадахгүй байсан ажилла хийдэг тийм эрч хүчтэй болж ийн. А тэгсний үндсэн дээр яаж ирэхээр гэртээ ирэхээр гэрийн уур амьсгал маш гоё, тайван. Би яг бизнес хийснээс хойш өөрийгөө харахад тэгээд 5 төгрөг тоолж авчаа нөгөө 5 төгрөгөөр л нэг ингээд ирдээд бярдаад явдаг байсан юм хааш. Тэгэхээр хүмүүстэй хэлэхэд би яаж чинь за хүмүүс минь ээ. Ер нь бол те хүн хүнийг тарих эзэгэнд юм байна. Тийм учраас хүн оюунлаг байх хэрэгтэй юм байна. Тийм учраас бид нэр тархиа эзэнхийн тулд яах хэрэгтэй юм бэ гэхээр одоо ном сонингл маш сайн уншиж байгаа ч юм гэж одоо хүмүүстэй захимаар байна. Одоо манай хоёр хүүхд бол бас гэж ном сонин унших гадаг болсон байна. Миний хань яасан гэхээр бас ном сонин барьж авдаг болсон байна. Би яасан гэхээр өөрөө гоё номыг аваад одоо энэ хатан ухааныхаа холбогдлолтой номыг хүртэл аваа би ширээн дээрээ тавиад энэ хэдийнхаа өмнө бас ингээ ойр тулаа дөхүүлээ тавиад идэг болсон байна. А тэгээд энэ ухаан цууснараа яасан гэхээр миний гэр бүлийн дотор бол маш гоё тийм халуун уур амьсгал бий болсон. За энэ халуун уур амьсгал бий болдгийн учир салтгаан нь юунд байдгийм бэ гэвэл одоо эмэгтэй хүн айл өрх толгойлж яваа эмэгтэй хүн биднээс л шалтгаалдаг юм байна гэдэг эндээс олж харсан. Цаашдаа ч энэ хичээлдээ маш их сурыг боловсрыг тийм ээ хүн ер нь хүн хөлтөл сурдаг боловсрдаг гэдэг маань яг үнэн гэдгийг одоо би өөртөө яг энэ хичээлнээсээ яаж ийн гэвэл одоо яг баталж би чадчих. Түүнийг одоо би яг хэлж чадчих. Тэг манай ээж ингээд Монгол суухааны актант сурснараа олон давуу тал шинжтэй болсон. Өмнө нь бол зүгээр намайг чи ингэсэнгүү тэгсэнгүү чи тэгэх хэвээр ингэх хэвээр дандаа дарамтлах маягаар хэлдэг байсан бол одоо миний охин одоо ингэн шүү тэгэн шүү ингэвэл тэгдэн шүү ингэвэл тэгдэн шүү ингэх тус нь ингээд илүү ээжтэйгээ ингээ ярилцмаар санагддаг болсон. Тэгээд гэр бүлийн харилцаан дээр гэвэл илүү ингээд бат бэх гэр бүлийг ингээж ээж маань бий болгож өгсөн энэ сургалтанд сууснараа. Өмнө нь болохоор бид нар ингээд дөрүүлээ ингээд хар яр гэдэг байсан болохоор ингээд дөрүүлээ дөрүүн талд ингээд орой орой цуглараад нэг хар ярагчээл тэгэл үйждэг байсан. Одоо бол за дөрүүлээ ингээд хоол гэртээ дөрүүлээ сууж хоол ийж идэе ингээ тгийгээл тэр нь надаа амар гоё санагдсан. Тэгээд эмэгтэй хүн айл гэрийн эцэгтэй хүн ээж хүн яаж байхыг би ээжээсээ үлгэр жишээ авч чаддаг болсон гэж бодож байгаа. Тэгээд Монгол суухааны хичээлд одоо би өөрөө сууж ээжийнхээ үлгэр жишээг авч өөрөө одоо эмэгтэй хүн яаж гэрийн сайн эцэгтэй болох уу? Яаж их хүн болох уу гэдгээр суралцсан гэж бодож байгаа. Мөн Монгол суухаанд эмэгтэй хүн ямар байх ёстой тэр бүхэн надад амар таалагдсан. Би өөрөө хичээлд очиж суулсан нэгэд тэр бүгдийг ярьж байгаа нь үнэхээр гайхамшигтай байсан. А энэ сургалтанд сууснараа миний хувьд бол маш их өөрчлөлтүүд гарч ирсэн. Яг эмэгтэй хүн ямар байх ёстой вэ? А тэр тусмаа Монгол эмэгтэй хүн ямар байх ёстой? Тэ мэ? А дээр нь одоо бид нар чинь одоо ялангуяа одоо бид нарт маш их алдаа байдаг тий. Тэр одоо ааштай, авиртай, ууртай, уцаартай гэл маш их тэр одоо алдаагаа өөрөө эндээс олж харсан одоо цалах уу гэл ингээл энэ олон алдаа оноогоо олж хараад а энийг яг одоо өөрт одоо энийг олж харснараа би өөртөө маш их ажиллаж эхэлсэн. А ингээд ирэхээрээ хүн өөрөө маш их гоё эмэгцэгцтэй систем өөрөө их гоё зөв их сайхан засагдчих ирсэн. А тэгээд энэ сургалт бол бидний энэ одоо сууж байгаа энэ хатуухан тийм хэмээн маань энэ сургалт бол ер нь бол бараг
одоо ямар ч сургуульд зааж байгаагүй 10 жилд зааж байгаагүй яг амьдралын бодит үннийг ярьдаг жинхэнэ амьдралын юм сургалт байдгаараа л миний амьдралд одоо миний зүрх сэтгэл илүү ойр миний одоо тэр илүү одоо тэр дотоод одоо тэр сэрхүүг маань илүү нээж өгсөн юм сайхан сургалт болсон байгаа. Би Монгол сууханд суралцсанаас хойш ихэнх бодож инл бодсдог болсон. Их зоригтой болсон. Их юм тэмүүлэлтэй болсон. Анх сууж байхад л ийм байдаг юм уу? Юм уу гэл дотроо бодлоо. Дараагийн сургалтын дээр очиж суухад гайхаж ийла. Дараагийн сургалтанд очиход би бүр зоригтой болсон байс. 3 удаа сургалтанд суухад миний урднах амьдрал л их сэтгэлийн тамлал доор тэр эсвэл юу гэж ярьдаг юм их задгаа их тиймэрхүү өссөн миний ээж ав архиудаг тэгээд намайг яаж хараа арилтгүй өсгсөн би тэр хараа арилтгүй өссөнөөсөө болж их их дураараа хүүхдийн муу мухаг хийдгийг хийсэн их багасаа арх дарс суусан тамхи татсан юм байж хагаад одоо би Монгол сууханд сууханы Монгол ир хүн болохын сургалтанд сууснаас хойш архийг одоо огт амсааг амсахчгүй угаас яах гэж амсах одоо би урд нь юуны төлөө амьдэрсэн урд нь арх удаг байхдаа яаж ихнэрээ ихнэр хүүхдээ зовоож байла хэрэлдэн уралдан энэ би одоо юу бодож ийм яах гээд эснийг ойлгодгоо байж байгаа л ир хүн болохын сургалтанд сууснаас хойш мэдсэн л дээ. Би зүгээр л нэг гудамжны зүгээр л нэг хог шаарл Монгол улстай худлаал миний Монгол улсын иргэн гэсэн баатар яваал гэдэг худлаа арх уугаал юм арх дарс уугаал юм. Би ингийн бодсноос хойш манай монголчууд эвгдээдс ийм сайхан байсан юм гэдэгт надаа миний толгоонд зүрхэнд бүх юмд 100% ингээд бууж орж ирээл би ийм арх дарс яах гэж уух юм уухгүй байж болдгийм бэ гэдгийг зорьсон. Одоо би сургалтанд сууснаас хойш огт амсаагүй амсахгүй байгаа амсахчгүй угсаа цааштай би энэ Монгол сууханд суралцсанаас хойш их олон талаар хөөрчлөгдчихлээ л дээ зөвхөн арх угаа зогсохгүй яаж эртээ уртай болохыг их бодож байна. Би яах гэж энэ сургалтанд суусна одоо тэл яагаад сугинд яваад суус ийм болчихоо гэдэгтэр би их баярламаар гайхшмаар үнэхээр мундаг энэ сургалтанд суус үнэхээр мундаг. А ингээд ер нь бол энэ гэр нөхөр одоо арх уудаг энэ амьдрал бол их одоо тийм хүнд сэтгэлийн их тийм дараатай ийм их амьдрал байла. А харин харин арх уух болсноро тий илүү нэг ойлгох а би нөгөө нэг бүхрөө үнэхээр тасч чадсан да маш их баяртай байна. МСБ-ийн сургалтыг тийм ээ амьдралыг заадаг, амьдралыг засдаг ийм амьдралын сургалт гэдгийг л одоо олж харлаа. Би ер нь багасаа ер нь сургууль муу суугаагүй тэгээд яг нь болдоровсрал гэх юм бол нэг юм байхгүй л дээ. Гэхдээ хүмүүс юу гэж бодох юм хамаа байхгүй. Тэгэхээр би бол бичиг үсэг бол нэгсэн амьдгүй. Гэхдээ тэр бол үнэн л. Тэгээд эцэг гэвэл заяа гэж чи аав ээжийнхээ үгнээс бол гардгүй. Тэгээд аав ээжийнхээ зааснаар ерөнхийд бол явж эхэлсэн багасаа. Тэгээд одоо бол би тэгээд гэртээ байгаа. Энэ суулцсан сууснаараа бол тэгээд одоо би бол яаж ир хүн болох уу? Аа тэгээд үр хүүхдтэй болоо гэж бодоход би хүүхдтэй яаж хандах уу? Аа тэгээд би одоо энэ 10 жил сураагүй ч гэсэн би одоо энэ суулцсан сууснаараа өөрийгөө тий шал өөр цас чинь. Аа энэ суулсан суу өвг дээдсийнхаа тэр хийж байсан яваас жансэл тэрийн дагаад яг нь би суул суусан ч ямар ч их сургууль ямар ч тэр гадаад сургууль мургууль суулсанаасаа илүү би энэ суулсан сууснараа өөрийгөө өөрчилж тэгээд юу яаж байгаадаа аймаа баяртай.
За тэгээд миний дүүгийн хувьд бол тий багасаа сургууль завсарсан, сургууль сураагүй, энэ 10 жилийн боловсрал байхгүй болохоор миний эгчийн хувьд тий эгч миний хувьд бол одоо маш харамсдаг байсан. Одоо энэ хүүхдийн ирээдүйн амьдрал, энэ хүүхд чи одоо боловсралгүй, сургууль соёлгүй одоо яандаа л гэж боддог байлаа л да. А харин энэ хаан ухааны энэ сургалтанд суулгахснараа дүү маань тий нөгөө дими тинээд байдаг байсан. Нөгөө нэг жоохон болчихгүй нэг аав ээжийнхээ аав ээжийн үгэнд орохгүй байсан тэр зүйлүүд нь засагдаад харин ч бүр тий 10 жилийн хүүхдүүдийн одоо боловсрлоос шинжлэх ухааны одоо тэр боловсрлоос илүү амьдралын тэр одоо амьдралын ухааныг одоо амьдралын ухаанд одоо суралцж тийм ээ хүн шиг хүн бол үнэхээр тэр сайхан одоо сайхан төлөвшөж байгаад нь одоо миний хувьд бол маш баяртай байгаа дүүдээ. Эрхэм чанар, Монгол эмэгтэй хүн болохын 10 сайн чанар гэд энэ бүгд одоо нэг хүнд ерөөсөй байх ёсгүй гэж бодож байсан. Надад бол хоёр нь байхад хангалттай гэж боддог байсан. Тэгээд энд суугаад ерөөсөй байх хэвээр юм байна. Тэгээд энэ бүгдийг ингээ өөртөө бий болох хэвээр юм байна. Тэгвэл илүү аз жаргалтай хүн болдго юм байна гэдгийг сүлд нь ухаарч эхэлж байна. Одоо ухаарч эхэлж байна. Тэгээ тэрнээс хойш бол тэгээд асар хурцтай өөрчлөгдсөн л дээ. Тэрнээс өмнө бол одоо маш юм л бол нэг тийм юу гэдэг нэг тийм бодлогошсон чинь гонигтай ч юм уу нэг тиймэрхүү ерөөсөн тийм баяр баясгал байхгүй. Ямар л тэгээд ер нь л их одоо юу гэдэг нээлттэй биш нэг тийм байсал та тий. Тэгээд яг бүх амьдралынхаа хүрээнд явбал ерөөсөө тийм юу байхгүй болсон. Одоо аз жаргалч гэдэг юм тийм байхгүй тий. Баяр баясгал. Тий баяр баясгал байхгүй. Тэгэл юм л бол гунглал нэг ясан дугаар суудсан байсан дгүй. Хамгийн онцлог нь ерөөсөө тийм урд хойд ерөөсөө тэгж сонсож мэдэрч байгаагүй тийм шин юмнуудыг тэндээс олж авсан. Тэгээд өөрийгөө ингээ өөрчилж эхэлж исэн байл л дээ. Тэр үедээ ерөөсөө мэдхгүй. Тэгэл яг ингээл илт мэдэгдээд өөрт мэдэгдээл нөгөө ерөөсөө нөгөө нэг гуны жохтраад идэх чи ерөөсөө яац. Тийм бүр алга болоо. Тэгээ бүр гайхаад ямар сони юм оо ингэж арай бүр ингээс ми санснаас ин хитрхи хурдан өөрчлөгдөд байхгүй. Тэгээд одоо яг ингээ ярилцлага өгч яхад баг нөгөө урд нь ямар байснаа баг мартах тийшээ л болчих л да тийм. Одоо ямар ч гэсэн тарих толгоонд ерөөсөө тийм илтүү ерөөсөө тийм одоо яг өмнө хэлчихсэн тийм нэг готорч исэн тийм ерөөсөө бүр огт байхгүй болсон. Бүр ингээд аваа ицсэн юм шиг л. Тэгээд бүр тэгээд үнэхээр одоо юу гэв юм бэ? Гайхамшигтай тийм. Өөрөө ингээд аз жаргалтай болоод ирэхэр чинь ерөөсөө бас хүмүүс бас энийг мэдрээсэ гэж хүсэж байгаа. Одоо ер нь л нэг амтай галтай хүн болгоно л тий. Ийшээ тэмүүлээсэй л гэж хүсэж байна. Одоо энэ манай дүүгийн компанид туслахч нараа ажилладаг гэсэн. Ер нь тэр ямарваа ажилд бол өөр юмсэг. Ажилд бол ер нь сайн л та. Хамгийн гол нь өөрийнх нь дотоод чанарыг ил гаргах талаар эрс дутагдaltaй байсан. Энэ дээр бол эрс би бүрэн өөрчлөгдөж чадж яана гэж ойлгож байгаа ээж аавд. Миний охин өнөр жаргал нь энэ сургалтанд хамрагтаад урд нь очир битүүлэгдэм оо дуу цөөнтэй амтрах урам зориг тийм сул дорой юм шиг тийм байдаг. Баян хилээд чирүүсөө яадаг байсан.
Тэгээ энэ сургалтанд хамрагдсанаас хойш миний охин бол эрс өөрчлөгдсөн. Хүнтэй харьцах, харьцаа, зан чанар, өөртөө тавих итгэл найдвар энэ нь бол эрс сайжирсан. Өөр одоо цэвэрч нямбай энэ сургалтанд хамрагдсанаас хойш юм юм л өөрчлөгдөж байна гэж миний хувьд бодож байгаа. Өөртөө тавих анхаарал, ах ихч, дүүдээ тавих анхаарал, тэгээл ер нь ар гэрийн гэр орно авч явах байдал энд нь бол эрс өөрчлөгдсөн. Ер нь нэг инээмсэглсэн, урд нь бол нэг дууц хөдөлтэй. Тэгээл нэг жаахан баргардуу тэгээл юм асуун тэгээл нэг төрөхөндөө хилчээл цаашаа байхгүйс одоо бол яг нээлттэй болж байгаа. Тэр үед нь одоо ээж хүний хувьд би энэ сургалт яг явуулж байгаа. Батгуудхан багштай бас их баярлж байгаа. Миний аялсан дуу бол миний шинэ уран бүтээлд орох бүүвэ гэдэг дуу байгаа юм. Бүүвэ дууныхаа нэг бадгийг та бүхэнд би сая аяллаа. Энэхүү бадагт нялх балчир үрс бурзайж хөлөсдгийн цагта намлаг монгол эгчүүд бүүвэ бүүвэ гэж тайтгуулан бүүвэлнэ гэсэн утга гарч иж байгаа юм. Энэ бүүвэ дуу маань манай нэвтрүүлэгтээ яаж холбогдож гарч иж байгаа юм гэхээр манай сургалтанд сууж байгаа гишүүд маань биеэн болон өрх гэрээ амьдралаан засгаж яваа олон сайхан жишээнүүдийг та бүхэн сонслоо. Энэ хүний хорвоогийн инхэл тонхол дунд бид ядарх задрахын, өсөж өөдөж, уруутахын, жаргаж зовхын, үнэн худлын альваад өртөх, гониглох, гутрах гэд энэ бурзааж хөсдгийн цагтаа бид гитлэг газар нь гитлээд тэнхээ тутаг газраа сөхөрдөг шүү дээ. Тэгвэл өнөөдөр бид 2.7 сая монголчууд энэ улсынхаа балчир үрсэн мөн үү? Мөн. Үүний төлөөлөл болсон 200 гаруй үрсийг манай сургалт эцэг өвөг дээдсийн ухаанаар, оюунаар, гэгэрлэр, сэхэрлэр бүүвэл чадлаа гэж би бодож байна. Хүн ер нь сонсон мэдсэн сайн сайхан зүйлийг хамгийн түрүүнд ойр дотныхоо хүмүүстэй хуваалцахыг хүсдэг тийм. А манай сургалтанд л яг энэ зарчмаар ээж нь төрүүлээд ирсэн бол араасаа хүүхдүүдээ огноо нөхрөө аваад ирдэг. А охин төрүүлээд ирсэн бол аавыгаа ээжийгээ бүр эмээ өвөөгөө хүртэл аваад ирдэг. Яг ингээд бид гурав шиг гэр бүлэрээ суралцж байгаа хүмүүс л олон байгаа. За энэ сургалт бол үнэхээр яг амьдралын сургалт. Яагаад амьдралын сургалт вэ гэхээр энэ сургалтын дээр бол хүний амьдрал тохиолдог бүхэл асуудлын тухай яригддаг. А тийм би бол бодд энэ сургалт бол хүнийг одоо жаргах цагт санах санааг зовх цагт хатамжлах сэтгэлийг төрүүлдэг юм аа гэж боддог.
Бидний хувьд энэ сургалт нь хамрагдсанаара зорилго, чиглэл, оюун ухаан, бодол санаа, зан чанарт минь ихээхэн өөрчлөлт гарсан. Тэгэхээр нэг гэрт одоо гэр бүлийн гишүүд бол нэгнийхээ сайн сайхан чанарыг мэдхээс гадна бас алдаа дутагдлаа талыг бол бүгдийг нь сайн мэддэг. Тэгэхээр энийг нэг гэр бүлийн гишүүд учраас тэрийнхээ нэгнийхээ сайн сайхан чанарыг улам сайхан өнгөлж зүлгэж, харин алдаа дутагдлаа талыг нь бол засаж залруулахыг бол хүсдэг л дээ. Тэгэхээр энэ хүн харилцаа бол зөвхөн гэр бүл төдийгүй хамт олон найз нөхдийн хооронд бол энэ бол харилцаа бол үүсдэг юм аа. Тэгэхээр энэ бидний хувьд бол аваад үзэхэд бол энэ хүн харилцаа сургалцсан нар яг тодор хооронд харьцах тийм харилцаа бол яг тийм сайхан болж ирсэн л дээ. За тэгээд сургалтаар бол яг үгээр хүн тухайн хүний сөрөг зан чанарыг бүр тодорхойлж өгөөд тэрнээс гарах арга замуудыг ингээд бүр алхам алхмаар сайхан заагаад өгөөд хүн өөр дээр байгаа тэр алдаа дутагдал дээр ажиллаад сөрөг талуудаа ингээд засаад ирнэ. Ингээд өөрийгөө засаад ирэхээр бусдаас ирж байгаа нөгөө шаардлага шалгуур аяанда багасад ирдэг. Урд нь бол бид бид нар бүгд яадаг гэсэн хэлэхээр яг бусдын гимиг намрын үйл мэт илүү үзээд өөрийн гимиг бол ерөөсөө нарийн тоосны төдийд бол шинжилж үлддэггүй. Дандаа бусдаас алдаа дутлагдтыг хайдаг. Өөрөө яг өөг үзээгүр өндөгшөг байсан л та. Тэгэхээр энэ хүн сургалтын амарчсанараа яасан бэ гэхээр хүн бол өөр өөртөө алдаа дутагдлаа засаад ирэхлээр яаж вэ гэхээр бид бүгдийн нэг нэгдээ тавих шаардлага нь багасад хооронд ямар нэг асуудал үүсэхгүй энэ бол үнээр амар болж ирж байгаа. Бид гур бол одоо ихшдээ гур эмэгтэй хүмүүс болсон сайн жилүүд цагаараа одоо хэрхэн одоо гоо сайханда анхаарах уу хэрхэн шопинг хийх вэ гэдэг те ийм зүйл бол нэлээ бага цаг хугацаанд бол зарцуулдаг байсан юм байна лээ. А энэ хүн сургалтын цуснараа бол яасан гэхээр хэрхэн яаж ул бие засхов яаж хөгжихүү цаашаа дэвшихүү бүр сайнаас хэрхэн агуу чиглэж тухай бол ярилцдаг энэ толд нэгэн хийхэн цагийг бол одоо зарцуулдаг болсноор бас клиент давуу талтай болж ирж байгаа. Хамтаараа ингээд гуруулаа байгаа болохоор одоо нэгнийхээ чам дээр үнэхээр энэ сайхан өөрчлөлт гарч ийн гэсэн тэр би бинийгээ дэмждэг би бинийсээ бас суралцах дээр бол маш хамгийн давуу тал болж байгаа. Тэгээд бас тэр сургалтаар сурсан мэдсэн зүйлээ амьдрал дээр ингээд шууд хэрэгжүүлэх хэдэл энэ хамтаараа байгаа болохоор гурван биеийн дэлгэл түшигтэй тийм болдог тийм. Энэ бол одоо үнээр яг л гэр бүлээр сурч байгаа хүмүүсийн зайшгүй яалцч байгаа нэг давуу тал болж харагдаж байна. За энэ хичээлэг болохоор яг би одоо энэ 10 сар асаглаа суралцсан. Зах зээл хэлээд яг арай нэг нөхрөөсөө илүү арай нэг хоёрыг сэтгэдэг болчт юм байлээ тэр үед. Нэг хоёрыг сэтгэдэг. Тэгээд би арай олж ийн би ингэж ин би бүхний хийж ин ерөөсө би гэдэг үгээр л одоо өөрийгөө аюух өрөмжилсэн байгаа. Тэгээд ерөөсө нөхрлөөгөө уурдаг, үр хөвгтрөөгөө уурдаг нэг юм ухаан араатан л болсон байлээ л одоо бүр яг ингээд хичээлээ сонсоод би бүр араатан л бүр их давмгаалцсан байгаа. Над бол тэр хамгийн хүндрэлтэй асуудал уурын асуудал аюух ууртаа, уцаартаа, авиртаа, ааштаа. Өөс сүүлрэгөө бүр их ууралх юм бол хараал марал хилэн. Одоо энэ бол хэвчээ. Тэгээд энэ үр хөвгтөд аюух нөлөөлт юм байлээ. Одоо манай том охин бол бас их ууртаа, уцаартаа. Энэ бол миний л өгсөн хүмүүжил, миний юу гэсэн гэдэг. Бүр одоо гэртээ орж гэр бүлгийн тэрийг дүгнэлт би өөрөө хийдэг. Өөрөө өөр их дүгнэлт хийж байгаа. Ил гаргаад хэлэхгүй юмаа гэхэд өөр дөр аюух дүгнэлт гардаг. Тэгээд би ч одоо бас яг хуурай бизнес эрхэлдэг хүн л дээ. Тэгэл одоо энэ ажил дээр хамт олон дэрийн хүртэл ингээ хүний ярэ хүртэл ингээ аюу гад задардаг болчт юм байлээ тий. Яг хүний тарих оюунаараа одоо тийм ээ аль нэг юм гэгэрлэрээ хүнийг одоо өөр өөргөө хүмүүжлэн номын туу сонсохгүй одоо тэгэхээр миний ингэж байгаа би чинь аюух муха залхуу болцсон байгаа байхгүй юу. За залхуу гэхээр ном сонь уншихгүй дандаа ном сонь уншихаараа дандаа сөрөг мэдээллийг авч идэх. Сөрөг мэдээлэл. Сүрэг мэдээллийн уншин тэр хоёр тагцсан байх тэр үсэнд гой гэгэрэлтэй гэгээтэй юм уншихаа байцсан байгаа байхгүй. Энэ миний одоо нэг засвар. Тэгээ би одоо энд ингээд сурсанаас хойш нэг ном ч гэсэн авцрах гал тий. Одоо гэртээ ч би нэг 2-3 ном аваад ирсэн байна. Тэрийг уншиж чинь тэгээд хүн чинь их сони юм аа ингээд боловсраад одоо бас ингээд жоохон таригт оюун ажиллаулаад ирэхээр хүний үг хэлдэг хүртэл гой болдог. Тэгээд энэ хатуу хаан царцна гэдэг нэрээ агуу. Ингээд лезэ гадаас ингээд орж ирэхээр амар ууртай Орчмо хоёр дараасан хүүр гэж амар хараадаг байсан бид загинддаг байсан. Тэгэл бид тээр уурхал таяхаар ингээд ингээд лээс тэг уурхаад бид тээр өөртөө ингээд бас амар сөрөг мэдээлэлээр шууд уурладаг байсан. Тэгээ сүлд яг энэ явснаар яваад ирснээс хойш ирж шал ураач хэрэг өө миний октод гэл амар инээдэг болсон. Тэгэл яг нэг өдөр орч хин та бүр ирд өөр болчихжээ тий. Орч хин шүлийн нэгэл шал ур ингээд тэгш бид нар хүрт нөлөөлж авах манай аав хүрт нөлөөлөл тэгээ ээж нэр бас юм басж бид тээр хүрт ураа засах хэрэгтэй юм байна. Тэр хүртэл ийм зан зан чанар байдгийн байна гэл ээ чи эргэтэйлээс уншаал шал өөр мэдрэмж яг тэр төрж байгаа юм чиний харахгүй ийм байд юм байна аа. Тэгээ гоо миний ханд сайхан юм л дээ. Бас тийм айхт ширүүн даруй хүн биш л дээ. Ер нь бол зүгээр өөрийнх нь зан аран шин бол бас тийм
арай тийм түргэн зантай. Тийм тэгээд бас дандаа тийм байдаг юм уу гэж ингээд бодоод хор бас хүн засардаг юм байна. Энэ номын дуу сонсоод тийм ээ хүнээс үг сонсоод ингээд ирэхээр шал өөр болоод тийм хүнтэй харьцах харьцаа, гэр бүлтэйгээ харьцах харьцаа, хүүхдүүдтэйгээ харьцах харьцаа бүх юм сайхан өөрчлөгддөг юм байна. Би бүр яг биеэрээ мэдрээл тийм одоо сууж байна. Тийм чөөч олон тийм хүн сураасаа хүүхдүүдийг багаас нь юмд оруулаасаа тэгэх юм бол одоо Монгол манай улс юм гэр бүл сайхан халуун дулаан байх юм бол улс орны хөгжилд ч гэсэн тийм ээ маш их үүрэг оруулах юм аа. Сар юм. Манай гэр бүлийн хүмүүс маань намайг энэ Монгол сууханы сургалтанд хамтдаа сууж энэ Монгол сууханаас суралцахыг бол санал болгосон. Тэгээд энэ хугацаанд энэ суухан бол бусдад төг зовлон болохгүйгээр зөвхөн өөрийгөө тарих, оюун, сэтгэл, мөн чанарын төвшөнд засч залруулснараа устд төвөггүй тийм төвшин сайхан амьдралыг цогцлоодаг ийм ухаан юм байна гэж хамтдаа суралцсанараа аливаа зүйлийг харах өнцөг маань илүү ойртж ирж байгаа. Тэгснээрээ ойлголцох хамтдаа аливаа үйлд зоригдох энэ бүх үйлс маань илүү цэгцэрч илүү оновчтой илүү жинтэй болж ирж байгаа гэж бодогдчихно. Өнгөрсөн жилийн 4 сараас эхлээд хаан хата ухааны сургалтанд сууж эхэлсэн. Хамгийн гол нь хань бит хоёр хамтдаа сууж байгаа. Хагас өдөр буюу хичээл эхэлдэг, хичээл маань явагддаг өдөр бидний хувьд маш сонирхолтой бөгөөд өндөр ач холбогдолтой өдөр байдаг. Өглөө усаад за өнөөдөр ямар хичээл орох вэ гэж их тогтолж за ямар сэдвэр багш маань ямар схемээр заах вэ гэж маш их тогтол сонирхож хүлээж очдаг. А хичээлээ тараад битээр явж байхдаа буцаа явж байхдаа за өнөөдрийн сэдвэр чи ямар хуу энэ өнөөдрийн сэдвэртээ хоёулаа хоёр би нэгэ шинждэг шүүдэг. А би өөрийгөө нэг шүүхэл одоо бас араа өөр хүн өөрийгөө хэдийн ухаантайч өөрийгөө бас мэддгүү тэр болгоо. А гэтэл ингээд намайг одоо 20 жил ханьсан миний хань ингээд намайг ингээд за чи энэ схемээр чи энэ дээр нь ингэдэг шүү. Би бас нэг ингээд идэгэд хоёул ингээд хоёр үнийг харилцсан шүүхлэр үл яалтчгүй үнэн байдаг. А тийм учраас ханийхаа чи нэг тийм талтай, тийм хүү нэг шүүн ер нь шүүмжийг бол би 100% хүлээж авдаг. Хүү ер нь өөрийнхөө алдаа дутагдлыг ингээд алдаа дутагдал сул талыг мэдчихэн их чухал байдаг. Мэдчихэд бол ингээд засахул амархан. Өөрөө ингээд за би ингэж нэгэ давтагдах тоолмонд за чи би чи ингэдэг шүүгээ бие бариад за би болохгүй шүүгээд хамгийн гол нь ингээд засахад бол их амархан. А гэтэл хүмүүс бол ер нь л мэддгүү мэдхийг хүсэхгүй явдаг нь бол бас их харамсалтай санагддаг. А тэгээд энэ сургалт маань бидний хувьд л одоо манай гэр бүлийн хувьд манай хань битүүрийн харьцааны хувьд л маш их өөрчлөлт авчирсан. А сургалтанд сууж одоо хүний мөн чанар, хүн байхын утга учир, хүний үн цэнэ, Монгол хүн болохын илэрвэл чанар, энэрэнгүй чанар, хайрлах вэ, а бат журамт чанар, уужим талбайн чанар гэдгээд маш сайхан чанаруудыг одоо үүдэж ойлгосон. Одоо энэ чанаруудаар бие яаж засахыг одоо мэдэж авсан учраас бид хоёр юм бол одоо яг хандах зүг ингээд нэг болсон. Хандах зүг маш тодорхой болсон. Тэ а тийм учраас би тэр ингээд яг ингэж явах хэрэгтэй байх амьдрал ийм чухал юм байна гэдгийг мэдэж авсан болохоор бол одоо үзэл бодол маань нэгдээд
Тэгэхээр нөө урд нь бол ингээд үзэл бодлын зөрөөнөөс гараад ч юм уу эсвэл хэдийгээр ингээд өөрийнхөө одоо интуицээр ингээд маргалдах тал, маргалдах, санал зөрдөх ам өрийнхөө дээр асуудал байдаг байсан бол энэ асуудал баг үгүй болсон. А энэ бол одоо манай гэр бүлийн халуун уур амьсгал маш сайхан болж байна. Тэгээд дээрэс нь эн чинь би нэг хүндлэл гэдэг асуудал дээр бол бас их өөрчлөлт орсон би тэр үед л урд нь л заа за нэг иймэрхүү нэг одоо нэг тэр асуудал бол нэг сайн биш байсан гэж хэлж болох юм. Гэтэл одоо бол ингээд би нэгэ үнэлэх те үнэлэмжэн дээшлээд би нэгэ хүндэлдэг болсон тэгэхээр хайрцаа их сайхан болж байгаа. Аа тэгээд ер нь бол яг энэ сургалтанд явснаар одоо би тэр юм бол хамтынхаа амьдралын ирээдүг хамтын амьдралынхаа ирээдүг маш тод томруунаар зоригтойгоор ингээд төсөөлж харж байгаа. Дараагийн нэг чухал ач холбогдолтой юм бол хүүхдийнхээ хүмүүжил дээр урд нь бол хүүхдтэй яаж хүмүүжүүлэх юу гэж хэлэхээ сайн мэддэггүй байсан. Одоо бол хүүхдтэй хүмүүжүүлэх үүхтэй, үзэлтэй, онолтой болсон. Тэр нь бол маш ач холбогдолтой. Өмнө нь бол одоо хүүхдтэй зөв бай, үнэн бай, шударга бай, ариун бай гэж хэлэх нь байтугай. Бид нар өөрсдөө ер нь тийм байх нь зөв ч юм уу, ач холбогдол шаардлагатай ч юм уу өнөөдрийн ийм материалцсан зах зээлийн нийгэмд ер нь гэж эргэлздэг байсан. А одоо бол энэ асуудал дээр ямар ч эргэлзээгүй болсон. А эмэгтэй хүн гэдэг бол эх хүн гэдэг бол тий гэрийн гэгээ, эрийн төршиг, үрийн инэрл байх, үүргээ ухаарах юм бол бид нар чадна. Хамгийн гол нь яг энэ амьдрал чи яг аль талын те аль багны аль хэмжээнд авч явах байгаа бас тэр болгон бид нар мэддгүү байсан. А энэ бүхний мэддэг болсноор бол өөрийнхөө ингээд хөл дээр бат зогсоод а тэгээд одоо нэгэнт хөл дээрээ бат зогссон юм чин тэгээд харцаа ингээд хаашаа хандах зүгээ тодорхой болгоцсон учраас л үлдсэн нь бол баг цөхөн 5-10% хийх ажил үлдсэн гэж бодож байгаа. Тэгээд ингээд амьдрал маань аягүй маш тодорхой саруулхан болж ирсэн. А тэгээд би хувь хүнийхээ хувьд бол бас эмэгтэй хүмүүс маань Монгол эмэгтэйчүүд маань тий а муу шинжэнд бүрдсэн авгай чанар авгай гэдэг нэрнээсээ салж гэрийг гэгээдлэр гээгүүлэгч гэргий байвал байцгаагаа сай гэж хүсэж байна. Дуу бол бүүвэн дууны дараагийн бадаг. Энэхүү бадагт болцоо гэгэн амьдрал бүлэгж хатуурхын цагтаа босоо Монгол ихчүүд бүүвэ бүүвэ гэж тайтгуулсан бүүвэлнэгс утга гарчж байгаа юм. Тэгэхээр бид нар энэ амьдралыг мэддэг ч юм шиг мөртлөө мэддгүү мэдтгүү ч юм шиг мөртлөө мэддэг нэг ийм л хэвшсэн тогтсон амьдралтаа явсаар ирсэн. Гэтэл өнөөдөр бид нар 2021-р зуундч бусдын ухаанаар мөн бусдын нөхөлсөн хэвээрэл амьдарч байгаа шүү дээ. Тэгвэл манай сургалтанд сурч байгаа энэ гишүүд маань ар гертэн очоод
өрхийн тэргүүн, өрх гэрийн эзэгтэй, үр хүүхдүүдтэй, аав ээжтэй, найз нөхдөд тэр хамт олныхоо дунд өөрсдийнхөө биеийн болон амьдралыг засах гэж яваа. Ийм олон сайхан жишээнүүдийг та бүхэн сая сонслоо. Зарим хэсэг нь архинаас гарч ийн. Зарим нь бичиг үсгийн соёлтой болж байна. А мөн нэг хэсэг нь өөрсдийнхөө тэр амьдралын төвшин сайхан төрөх, тэр Монгол өрх гэрүүдийн амьдралын төвшин сайхан төрөх тэр ухаарлыг, тэр гэгээрлийг, тэр сэхэрлийг өөрийнхөө амьдралд бий болгож байгаа нь энэ амьдрал бүүвэ гэсэн дуудаа маань илүүх таарч байгаа болов уу гэж би бодож байна. Өөрөөр хэлбэл манай сургалт Монгол өрх гэрүүдийн амьдралыг тархинд нь ухаан, сэтгэлд нь гэгээрл, оюунаар бүүвэлж байна гэж би бодож байна. Амьдрал бүүвэ, амьдрал бүүвэ, амьдрал бүүвэ. За ингээд та бүхэн манай нэвтрүүлгийг үзлээ. Ер нь бол өнөө цагийн монголчууд бид Монгол суухааныг зөвхөн тэртээ 13 дугаар зуунд хамаардаг юм шиг, өнөөгийн бидрийн амьдралд огт нийцэхгүй зогцохгүй юм шиг боддог. А гэтэл амьдрал дээр сургалт явуудахын хэрэгээр ирчүүд нь эрийнхээ муу шинж чанараас салаад, эмэгтэйчүүд нь авгаан шинжээс салаад ирэхин цагт манай сургалтанд хамрагдж байгаа 200 гаруй хүн дор дороо өөрийнхөө биеийг сад тэр хэмжээгээрээ өөрийнх нь амьдралд эргээр нөлөөлж чадлаа. Энэ бүхнийг та бүхэн сая энэ нэвтрүүлгээс олж харлаа. Тэгвэл энэ юуг харуулад байна гэхээр эцэг дээдсийн минь хүчрэг байх цагта эзэмсэн эрдэм мэдлэг өнөөдөр ч гэсэн бидний амьдрал доор харин ч амьдралын минь зовлон жаргал донд бууж хүрч засаж чадаж байна. Тэр утгаараа манай сургалт ихэдэн Чингис хааны маань хэлсэнчлэн эдээр засаглах бол төр зүрийн засаглах уу, гэгээрлэр засаглах бол мөнхийн засаглах уу юмаа гэдгийг харуулж чадсан том баталгаа боллоо хэмээн бид үзэж байна.